сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр AliExpress.com-ос хэрхэн захиалга хийх тухай видео цувралынхаа дараагийн хэсгийг хүргэх гэж байна. За, хэрэг та бүхэн миний эхний видеог үзэж бол энэ Мон Богц бай хишгэ гэж YouTube-ийн суваг руу ороод тэгээд Alibaba буюу AliExpress.com-ос Монголоос шууд захиалга хийгээд тэгээд төв шуудан гар дамжуулаад өөрийнхөө нэр дээр хэрхэн бараагаа хүлээж авах, хамгийн төлбөрөө яаж хийх вэ? Монгол дахь одоо аль нэг банкнд долларын карт нийлгэх гээд маш дэлгэрэнгүй мэдээллийг энэ видеоор хүргэсэн байгаа. Хэрвээ та үзэхгүй бол ийшээ ороод үзээрэй. За, өнөөдрийн хувьд болохоор би гар урлалын бүтээгдэхүүн хийдэг буюу одоо олноор нь үйлдвэрлэдэг хувь хүн эсвэл аж ахуй нэгж хүмүүс зориулаад одоо өөрийнхөө бүтээгдэхүүнд өөрийн компани нэртэй логотой хаяг шошго хаяг шиг шошго тийм ээ хаяг юун дээр яарлалтын дээр оруулсан ч гэж болно шүү дээ тийм яарлаг шошго одоо дугаалгын заавар альцмерийн тэмдэг одоо бүхэл төрлийн яарлалгуудыг хэрхэн захиалах тухай хүрэх гэж байна. За, би өөрөө бол энэ юм ихдэг байгаа. Тэгээд нэгсэн бүтээгдэхүүн дээр нэгсэн бүтээл дээр одоо өөрийнхөө нэртэй одоо гараар урлуулж гэдэг юм уу эсвэл одоо англиар handmade by хишгэж гэдэг юм уу эсвэл mom box гэдэг юм уу одоо өөрөө яаж нэрлэмээр вэ? Тэрийгэ бичүүлээд өөрийн гэсэн тийм хөрхөн яарлаг хийлгэх гээд тэгээ ийшээ ороод хайлт хийгээ сууж ийн л та. Тэгээд энэ олон хязгааргүй олон нийлүүлэгч дундаас өөртөө таалагдсан бүтээгдэхүүнээ сонгож аавна гэдэг бол нэлээд цаг хугацаа шаардах юм байна. Судалж ийж одоо жишээлбэл ийшээ харъя л та. За, ингээд хайлт хийгээ сууж хат нийт 60 хуудас байгаа байхгүй юу? Одоо энэ дүнгийн 1-р хуудас дээр нь явчих. Ингээ нийт цаашаа бүр 60 хуудас байгаа байхгүй юу? Тэгээ энэ дундаас одоо сонголтоо хийх гэдэг бол нэлээд цаг хугацаа орох юм байна. Тэгээд өөрийнхөө сонголтыг арайхандаа хийж амжаагүй байна л та. Гэхдээ яг ингээд хүмүүс хэрэг болж магадгүй гэд энэ видеого ямар ч хэсэн YouTube-ийн цуг дээр оруулчих гэж бодлоо. За, тэгээ би өөрөө болохоор юм нэгдэг байгаа. Тэгээд одоо өөрийнхөө гэсэн зүйл дээр нэг иймэр хүүч юм уу нэм модон эсвэл нэг юм энэ болохоор юу ч юм тийм модон шошго гэж байгаа байхгүй юу тийм дөрүүлж хэлбэртэй тэгээд өөрийнхөө нэр логог бичүүлж болно гэсэн ийм сонголт байна л та. За, тэгээд иймэрхүү юм одоо нэгсэн бүтээл дээрээ захиалъя гэж бодъё. За, хэрвээ ийм зүйлийг захиалга гэх юм бол энэ өнгөнүүд нь энэ primary color гэдэг. Teak color гэдэг нь одоо юм жоохон дундхын өнгийг хэлж байна. Тэгээд brown color гэхээр нэлээм бор талтай ийм гурван төрлийн өнгөнөө сонголтоо хийж болох юм жишээлбэл. За, тэгээд хэмжээ нь 50 ширхтэйг захиалж болох нь, 100 ширхтэйг захиалж болох нь, эсвэл 200 ширхтэйг ч зэрэг захиалж болох нь. За, тэгээд энэ бүтээгдэхүүнийг захиалгахдаа мэдээж та нийлүүлж байгаа газар руу нийлүүлэгч рүүгээ мессеж захиагч хэн тэр нь юу вэ гэхээр энэ хөрхөн модон шошгон дээрээ. За, энэ хэмжээний нэ 30 мм-ийг харьцана, 12.5 мм юм байна л да. За, энэ дээрээ бичүүлэх сэлүүлэхтэй зүйлээ нэгдүгürt та эндээ сонгох нь байна. За, ингээ харах юм бол бүгд дугаартай. За, би энэ дундаас одоо жишээлбэл би юм нэгдэг юм чи нэхмлийн зүү уцтай зураг бас оруулъя гэж бодъё л та. За, би энэ нэг номерын энэ icon гэдэг нэг icon гэж нэрлэж байгаа choose icon гэж байна. За, энэ нэг номерын энэ icon-ыг би сонгоно. Сонгоё. Тэгээд энэ дээрээ сэлүүлье тий. За, тэгээ энэ дотроо мөн дахиад энэ зөндөө олон зургнуудын сонголтын цаанаас ингээ хүчтэй юм байна. Тэгээ энэс ийм сонголт хий. За, тэгээд одоо компанийн нэрийг юм уу эсвэл одоо
хувь хүн бол одоо нэрээ бичүүлэх гэвэл энэ олон фонтноос мөн сонгох нь. За одоо жишээлбэл нэг номер хань гэвэл ийм фонтоор бичүүлж болох нь. Гэ энэ олон фонтнуудаас за би энэ модон шашин дээрээ ярилц дээрээ ийм хоёр номерын энэ фонтоор бичүүлье. Гэт одоо энэ нийлүүлэгч рүүгээ мессеж чигнэ шүү дээ цагаалга хөхтөө. За гих мэдчлэн ингээд цахиалгаа өгдөг байх нь. Тэгээд энэ дэлгүүрийн бас бусад нийлүүлдэг бүтээгдэхүүнүүд нь энэ доор харагдчихэйн. Одоо энэ даун ярилкнууд тий. За тэгээд энэ бүтээгдэхүүний хан тухай дэлгэрэнгүй тайлбар нэнд байна. Basswood, plywood за ийм материалтай мод юм байна л та. Модон тий хэмжээ нь 30 Hz 12.5 мм хэмжээтэй. Нүхнийхээ хэмжээ нь 2.5 мм, зузаан нь 3 мм. За тэгээд эдгээр шашгнууд нь одоо гараар уралсан нэгсэн бүтээгдэхүүн эсвэл та одоо хурим хийх гэж бол for your wedding anniversary хурмын одоо зориулалт гэнэ үү? Янз бүрийн үйлчлэг зохион байгуулах эсвэл янз бүрийн бизнесийн хэрэгцээнд зориулагдсан бүтээгдэхүүн болно. Тэгээ таны өөрийн хүссэн дизайнер одоо жишээлбэл өөрийнх нь компаний лого эсвэл нэрээ би яг ингэж бичүүлье гэх юм бол тэрний өөрийнхөө хүссэн зураг одоо тэр дизайнер энэ компани руу логоогоо энэ компани руу мессежээр явуулах юм байна. Тэгээд одоо энэ дээр хөгжсөн фонтоос одоо бичүүлэх зүйлээ хаа 1001font.com гэсэн бас ийм зүйл ийшээ ороод ийм юу вебсайт аа мэн ийм вебсайтаас өөрөх фонтыг сонгоод за би ийм фонтоор юмаа бичүүлье гэд хүсэлтээ явуулах нь. Тэгээд цахилгаа өгөх юм өмнө одоо нийлүүлэгчтэйгээ сайн холбогдох юм байна л да. Мэдээж. Тэгээд энэ би ийм зүйлэр ийм гэдэг одоо энэ шаардлагын давуу бүх зүйлээ нийлүүлэгч рүүгээ явуулан гут чинь энэ нийлүүлэгч за таны хүссэн бүтээгдэхүүн бэлэн боллоо гэд мэдээж худалдаа авах гэж өмнө одоо явуулна. Тэгээд одоо таны энэ хүс алдаа бичсэн зүйл дээр нь алдаа байна уу, таны хүссэн зүйлийг нь одоо шашхан дээр чи яг хүснэр чинь сэлж чадчихв гэдгийг хараад тэгээ за эцсийн байдлаар би боллоо үнийгээ захиал их юм бол тоошрх гэн дээр quantity-г захиалаад тэгээд захиалгаа өгөх нь байна. За тэгээд яаж захиалга өгөх вэ, яаж худалдаа авалт хийх вэ бүх талаар өмнөх видеоноос олоод үзээрэй. За энд нэг анхаарах зүйл бол энэ байна. Би энэ вебсайтынхаа валютын сонголтыг Монгол төгрөгөөр хийсэн байгаа. Гэхдээ заавал энэ худалдаа авалтыг Америк долларыг хийдэг байгаа. Энэ зүгээр Монгол төгрөгтэй харьцуулан харахын тулд Монгол руу шуудан гар явуулна гэж сонголт хийнгүүт угаасаа ингээд Монгол төгрөгөөр гарч ирдэг байгаа. За энэ ярилцгийн хувьд одоо ингээ харъя л да. За би primary color гэдгийг сонгоод тэгээд 50 ширхгийг сонгоод тэгээд add to cart буюу за мэдээж би энийг захиалгахгүй л дээ. Захиалгаа хийчээд за add to cart гэд үзье. Тэгээд хийсэн юуруугаа захиалга руугаа ингээ ороод юуруу загс руугаа ороод харна. За хэд олж ийн харъя л да. За энэ ч тоо яг доллар болоод өгч үү. Яг долллараар худалдаа авалт хийн. Гэхдээ ингээд энэ үнийг харах юм бол ойролцоор 23611 төгрөгөөс энэ 88000 хоорон ийм Монгол төгрөгтэй тэнцэх нь гэдгийг ингэж харахын зорилготойгоор
энэ үг сонгосон багш энэ хэсэгт энэ монгол төргөөр сонгосон багш. За тэгээд саяын карт руугаа сакс руугаа ингээ ороо тарья. Тэгэнгүүт одоо энэ select all гэдгийг дарахаар бүх үн нь харагдана. Тэгээ энийг дараад аа энэ үед энэ бүтээгдэхүүн боломжгүй яагаад гэвэл за яагаад гэвэл энд анхааралтай харах зүйл бол энэ байна. Cannot deliver to Mongolia. За ингэ сакс руугаа хийгээд сая болохгүй байсан шүү дээ үнийг нь харах гэхлээр энэ хэсгийг сайн харах юм байна. Монгол руу шуудхан гар өрөх нь үгүй юу. За энэ бол энэ бүтээгдэхүүнийг Монгол руу явуулах боломжгүй гэж байна. За дараа нь бас нэг юм товч би ингэ харсан байгаа. За энэ бүтээгдэхүүн болохоор 56,000-аас 220,000 хооронд мөн энэ тош гэсэд хамаарат үнийн дүн өөрчлөгдөж юм байна. За жишээлбэл ийм мөнгийг 50 ширхгийг цахилахад нийт 56,000 төгрөг болох нэ. За ингээ анхаарах зүйл байна, харах зүйл байна. Энэ бас Монгол руу явуулахгүй ч. Тэгэхээр одоо ингээл сонголтоо хийхдээ энэ болгоныг харах нь шүү дээ. За энд бас Монгол руу явуулахгүй л гэнэ. За нэг юм бүтээгдэхүүн байна. Энэ болохоор цаанаасаа бичгтэй handmade with love гэд одоо хайраар гараар урлагч гэдэг юм уу одоо тэгж орчуулвал тий. Ийм бэлэн шашиг байна л та. Энэ болохоор ийм бор цаасан дээр ийм юутайгаа юм байна. Уцтайгаа. За ийм бэлэн шашигыг юм бичүүлэхгүйгээр зүгээр шууд авъя гэдтэй. За тэгвэл нэг багцандаа 100 ширхэгтэй тэгээд 20 мм хэмжээтэй нуцна. Тэгээд бэлэг дурсгал болон үйлчлэг ямар ч зориулт төр хэрэгжилж болно. За тэгээд 100 ширхэг нь 2256 төгрөгтэй тэмцсэн юм байна. Ингээ 30% хямдралтай байгаа юм байна. За энэ болохоор instant discount буюу хөнгөлөлт гинэ. Хэрэг та одоо хөнгөлөлт хийдэлж болох нүггүй юу гэх юм бол ийшээ ороод харах нь байна. Тэнгүүтээ ингээд энэ дотор купонууд байгааз. Тэгэхээр энэ дотроо сонголтоо яг нэ. За энийг жишээл би сонгоод үзье. Аа би нөгөө юруугаа контроогаа орох хэрэгтэй юм байна. За ингээд купоноо бас энэ дотроос шалгачих болох. Надаа купон боломж байна уугүй юу гэх тээ. За ингээд тоош гинэнд байна. Хэрвээ та хоёр багцыг захиалывэл ингээд хоёр гээд нэг багцыг захиалывэл ингээд тэгээ нэг багцсандаа 100 ширхэгтэй. Хэрвээ та 10 багцыг эсвэл 10-аас дээш багцыг захиалах юм бол 2% амжилттай гэх жишээлбэл энд байна. За Монгол руу хөргөх нь үгүй юу гэдэг маань за энэ хэсэгтэй. Энэ бүтээгдэхүүний хувьд бол боломжтой юм байна. Хэрвээ ингэ харах юм бол Mongolia via за ийм шууд үргэлтээр очноо. Тэгээд хүлээгдэх хугацаа нь 30-аас 50 хоног. За энэ бол маш урт хугацаа байна. За хэрвээ их яаралтайгаар авна гэх юм бол та энэ ишгээ ороод ингээд шуудангийн үргэлтийн төлбөртэй сонголтууд байна. За энэ бол Монгол руу үнгүү явуулах боломжгүй юм байна. За хамгийн доотлын үн нь 30-аас 50 хоногийн дотор явуулахад 1390 төгрөгөөр Монгол руу явах юм байна. Ийм компаниар. За нөгөө DHL буюу хамгийн үнэтэй шуудны үргэлт нь 7-15 хоногийн дотор. Гэхдээ энэ маань одоо эндээс цахиалга хийхэд ямарч боломжгүй цахиалсан бүтээгдэхүүнээсээ шуудангийн зардал маань ийм амар үнэтэй болж байна. Тэгэхээр энэ боломжгүй зүйл тий. Тэгэхээр ингээд ийшгээ ороод зарим тохиолдолд үнгүй Монгол руу явуулах тийм сонголтууд ч байдیں۔ Ийшгээ ороод ингээд шуудангийн зардал нийт болох нь вэ? Хэдэн хоногийн дараа ирэх нь вэ гэдгийг ингээд хараа шалгачих болох нэ. За ийм зүйлүүдийг ингээд захиалга хийхтэй. Анхаарах нь за энэ дэлгүүрийн нийлүүлдэг бусад бүтээгдэхүүнүүдийн тарагдж байна. Ингээд материал барааныхан дэлгэрэнгүй мэдээлэл нэнд байна. За энэ дээр болохоор та өөрийнхөө дуртай зүйлийг бичүүлж болохгүй юм шиг үнэ. Яг гэвэл энэ угаасаа зүгээр юм бэлэн бичсэн зүйлийг захиалах юм байна. За энэ зүйлийг авъя гэж. За би ингээд сакс руугаа хийчлээ.
тэгээ сагсруу ороод хэдэн дөрөв болох нь арай. За одоо энэ нийт дүн 0 байгааз. За энийх нь дүн харахын тулд дэшээ select all гэд энэ төвчийг дарчдаг аа. Тэгэхээр энд нэг үнийн дүн гарч ирж байна. За энэ удаа үнийн дүн нь доллараараа 1 доллар 39 цент. Тэгээд нийт 30,000 төгрөгтэй тэнцэх юм болж байгаа юм л да. За тэгээд энд нөгөө 30-50 оны дотор ийм компаниар үргэлжлэнэ. За энэ купоно ийшээгээ ороо шалгах юм байна. А биш хэрвээ та дахиад 38 долларын бүтээгт худалдаа авалт хийх юм бол 1 долларын хямдрал зүүлнэ гэх жишээл ийм мэдээлүүд одоо энд байна. За энэ маань Монгол руу явуулах боломж үүсэн шүү дээ тий. Гэх мэдчлээ ингээд цахилгаа хийж болох нэ. За одоо жишээл блини юм юу гэж байна? Handmade гараар урлуу, тэгээд арьсан юм шошго. Тэгээд тодорхой хэмээн өөртөө бичүүлж болох нь байна. Логогоо бичүүлээд. За ингээд primary color буюу. Primary color. Аа ширх гэн юм байна. 25 одоо ийм өнгөтэйг 25 ширхгийг захиалвал энийг дараад ингээд сонгочих нь байна. За энэ өнгөний сонголт байна. Энэ honey color гэдэг нь одоо бодвол энэ юм шүү байна. Энэ бол нэгэл төрлийн юм өнгөтэй юм шүү байна. За ийшээ орохоор энэ хэмжээ нь 40 мм-ийг хайрцсан 10 мм. Энэ болохоор өнгө нь нөө primary color гэдэг нь энэ дээд өнгө нь. Honey color гэх юм өнгөтэй. За муу энэ дундаас дуртай icon уу одоо зурга сонгоод тэгээд энэ дотор бичүүлэх зүйлсийн фонтыг энэ дотроос сонгох нэ. Ингээд захиалгач руугаа би одоо ийм зүйлэр ийм хэлхийа. За энэ маань бас Монгол руу явуулах боломжгүй гэж. За тэгэхээр энэ олон хязгааргүй олон хаалт дундаас ингээд фильтр хийчүүлэх амар юм байна л та. За ийшээ ороо фильтр хийгээд үзье. За free shipping буюу үнэгүй шипинг гэж байна харъя. За ингээд фильтр хийчи тэнгүүтээ Монгол руу гэдэг нь энд байгаа шүү дээ. За энэ бүтээгтүүнийхэн чанар нь одоо хэдэн оттой үнэлгээтэй бүтээгтүүн гэх юм бол энийг нь сонгочих нь байна. За тэгээд ийшээ Монгол руу сон Монгол руу явуулах гэдэг нь угаа сайн ингээ өгцсөн байгаа шүү дээ. За тэнгууд нөгөө энэ фильтр дундаас ч Монгол руу юм үнгүй үргэлттэй одоо ийм сайн үнэлгээтэй бүтээгтүүн сортлогдоод ингээд таны хайлтанд хамгийн дөрөнд гараад ирэх байгаа. За энэ өөрийнхөө лого, нэрээ бичүүлээд, бичих зүйлээ бичүүлээд. За гэх мэтчлэн ерөөсөө юм төрөл бүрийн юм яарлахгүйд байдаг байх нэ. Юм төмөрөн яарлахч хүртэл байх нь та бүхэн өөрсдөө ийшээ ороод энэ олон хязгааргүй мэдээлэл дундаас тэгээд хайлт хийгээд үзээрэй. За би тэгээд түрүүн сонирхолтой гадуун загсан дотроо нэлээ олон юм хийсэн биш. За жишээлбэл энд болохоор юм рибин буюу юм тууцан яарлахнууд байна. Энэ Greta Label гэдэг дэлгүүрийн тэ. Энэ Store Home гэдэг дэлгүүрийнхэн homepage руу ингээ орохоор ямар ямар бүтээгдэхүүн нийлүүлдэг нь энд гарч ирж байна л да. За энэ 1000 ширхэгтэй нэг багцандаа 1000 ширхэгтэй ийм хувцсны ийм яарлахгүй байна. Энэ бас туузан яарлахгүй байна. За энэ болохоор мөн дээр нь printed label гэдэг төрөл бүр их байна. Энэ болохоор одоо нөгөө woven label гэдэг чинь одоо ингэ нөгөө хевлээгүй ингээд нөгөө огцсон юу гэдүүлээ. Хэрмэл гэдэг үү одоо ийш ороод үзье. Ярилгын дээр ингээ хэрмэл гэдэг үү? Тэгэхээр очихсан юм цаанаасаа юм ярилгнууд байдаг ч тэр юм байна гэх мэтчлэн. Энэ болохоор PVC patch гэдэг одоо юм хунцар гэх мэтчлэн төрөл бүрийн ярилгуудаас та сонголтоо хийж болох нэ. За өөр энэ дундаас ч та анхаарал дэд авчих зүйл гэвэл юу гэж болох вэ? Юу нь бол нэг иймэрхүү байдлаар сонголтоо хийгээд тэгээд хамгийн гол нь өөрсдийнхөө компани лого нэрээ бичүүлэх гэж авал
нийлүүлэгч руугаа мэйлэр одоо энэ юугаараа мэйлэр мессежээр харьцаад бараагаа захиалах барааныхаа хүсэлтэд явуулах нэ. Тэр нь хамгийн гол чухал зүйл байна. За энэ болохоор 100 ширхэгтэй ийм бэлэн бүтээгдэхүүн юм байна. Энэ болохоор зүгээр гараар урлав гэдэг ийм бэлэн бүтээгдэхүүн. Нэг багцандаа 100 ширхэгтэй 5588,000 төгрөг болох нэ. За энэ Монгол руу явуулахдаа 30-50 оны дотор ийм компаниар явна. За ингээ ийшээ ороо харахаар үнэгүй шууд нь ерөөсөөл хамгийн удаан хугацаатай хамгийн дээдлээ 20-27 оног хоноод очих юм бол за нөгөөх үнэ нь бол талиж өгд юм байна. Нөгөө буцаахалсан бүтээгдэхүүнээсээ үргэлтийн шуудангийн зардал нь бүр хаа холдоо явчихжээ. Тэгэхээр энэ болгоны та бүхэнд ингээд ороод үзээд хараад судалгаа хийх нэ. За ингээд бүтээн дэлгүүрийн нийлүүлдэг бас бусад бүтээгдэхүүнүүд нь энд байгаа чишээ дээ. Бүтээгдэхүүний бүр дэлгэрэнгүй том тайлбар, том зургнууд юм ингээд. За иймэрхүү зүйлсийг ингээд гар урлагийн бүтээгдэхүүндээ та захиалж болох нэ. За энэ байна би ийм сонголтууд түрүү хийсэн мэс. За энэ болохоор 25-ын хямдралтай, 50 ширхэгтэй хувцсны юм шошго байна. Арс гэж юм л да. Гэтэ энэ одоо яг үнэхээр жинхэнэ арс гэдэг юм уу? Тэрийг бол би мэдэхгүй байна. Тэрийгээ бас нийлүүлэгчээс асуучих болно. За энэ болохоор энэ handmade printing бас хувцсны 50 ширхэгтэй юм төрөл бүрийн 40 юм амьдралтай юм байна. За одоо миний хувьд би нэхмлийн зүйл нэхсэн бүтээлтэй ярилц авах гэж байгаа учраас одоо энэ дотроос энэ зургийн энэ чигээр нь сонгочих болох нь шүү дээ. Би одоо өөрийнхөө нэрийг, компани нэрийг ч юм уу эсвэл өөрийн нэрийг бичүүлэхгүй зүгээр шууд бэлэн гараар хэлээ гэсэн юм шошго авъя гэж бодлоо л да. Тэгвэл би ийм одоо утасны зургтайг нь сонгох юм уу те. Нэхмлийн утастай энэ ойдлын машинтай гих мэдчлэн ингээд энэ одоо нэхмлийн утасны зургтай жишээлбэл ийм сонголт байна. Энийг сонгоё гэх юм бол энэ үн тээ сая сонгоцсон. Ингээд нэг багцыг сонгоно гэвэл тоо ширхгээ ингээд сонгоод Монгол руу яаж явах нь тэрийгээ сайн арах нь байна. За энийг за гих мэдчилээ. Энэ болохоор бас 100% гараар хийв танд зориулж гэдэг юм бэлэн шошго байна. Энэ бас бэлний шошго. А энэ болохоор custom гэдэг маань ерөөсөө нөгөө та өөрөө компанийн лого нэрийг бичүүлж болно гэсэн тийм утгатай шүү. Тийм болохоор хэрвээ тэгж хийх гэж байгаа л энэ custom label гэдгийг сайн хараад ишээ ороод тэгээ та нийлүүлэгч рүүгээ энэ жишээлбэл Эмилиагийн гараар хийсэн бүтээгдэхүүн тий. Эмилиа урлуу гэж бичүүлсэн байна л да энэ ярилцлын нэрэ. Тэгэхээр гих мэдчлээ ингээд нөгөө сонголтой зурга үг бичих үгээ. За тэг custom гэдэг тэр үгийг сайн тогтоож авах нэ. Хэрвээ өөрийнхөө компани нэр логотой юм хэлэх гэж байгаа. За нэг иймэрхүү маягаар ингээд өөрсдийнхөө энд юу аа нөө хэрцмэрийн шашгнууд байгаа. За ийшээ ороод үзэх юм бол за XS ингээ бүхэл төрлийн арцмерийн шашунууд байх нэ. За ингээд нэг багцандаа 200 ширхэгтэй тэгээ XS-с 6XL хүртэл хэмжээний юм юу та. Хэмжээтэй. За тэгээд нэг юулаа нэг багцандаа энэ ч 200 ширхэгтэй Монгол мөнгөөр багцсан 4250 төгрөгтэй тэнцэхэн. За энэ сонголтуудаас хийгээд үзье. Энэ жишээлбэл юу гэж. За энэ болохоор ийм арзмарийн ийм 200 ширхэг захиа гэх юм бол ингээ нэг багцыг сонголоо. За Монгол руу 30-50 оног явах нь төлбөртөө ол хийдээ. Оо юу вэ? За энэ бүтшихгүй юм байна. Ягаад гэвэл энэ чинь Монгол руу явуулахад 900 оггүй юм байна. Хайгуун байна. 996 төгрөг гинөө.
Тий. Гайгүй юм байна. Би нэг ч 900 мянган төгрөг гэж хараад ухаалтгах гэж байна. За энэ бол үнгүй явуулах боломжгүй. Хамгийн доод үнэ нь ийм үнээр Монгол руу явуулах нэ. Тэгтээ 30-аас 50 хоног хүлээх нэ. Гээд энэ бүгдийг харчаад add cart буюу сагс руугаа нэмлээ. За тэгээд сагсаа сагсан доторх бүтээгдэхүүнүүдэд харъя. Үнэ харъя гэх юм бол энэ 0-оос за select all гэдэг энэ төвчийг дараад харахаар үнийн дүм нь гараад ирчихэ. Хэдөө нийт 3.39 цент болжээ. Нийт энэ хоёр бүтээгдэхүүнийг авахд тийм үү? Энэ яагаад үл боломжгүй өссөн шүү дээ нэг. Төлөвлөлчээ. За ингээм ийм хоёр бүтээгдэхүүн авахд нийт ийм үнэтэй болох нь. За тэгээд энэ бүтээгдэхүүний хувьд бол купон, get coupon гэсэн хэсэг байгааз. За купон байна уугүй юу гэдэг ингээ ороо шалгачээ. За тэгэнгүүт шинэ хэрэглэгчдэд купон гинэ. За энийг энэ купоныг авах гад үзье. Тэгэхээр нөгөө юугаараа орж яах нь вэ? Имейл хаягаа оруулаа, аккаунт руугаа нэвтрүүлж орох юм байна. За би энэ удаа аккаунт руугаа ороог байгаа учир. За ингээд бүтээгдэхүүнээ сонглоо. Төлбөрөө хий гэх юм бол buy гэж ороо. За энэ мөн л аккаунт руугаа заавал орох юм байна. За тэр болгоныг хэрхэн төлбөрөө хийх үе яах вэ гэх үү? Маш дэлгэрэнгүй мэдээллийг энэ видеоноос маань олж үзээрэй. За тэгээ та бүхэнд өнөөдрийн энэ видео хэрэгтэй хүмүүстэй маш хэрэгтэй мэдээлэл болох байх гэж бодож байна. Би одоо өөрөө тэгээд энэ олон сонголт дундаас ярилга тэгээд хайгал хайж яах үлдлээ. За хэрвээ би өөрийнхөө нөгөө ярилгыг яг бүр ингээ өөрийнхөө нэрийг бичүүлээд ийм ийм сонголтоор инглээ гэдэг яг захиалгаа хийхдээ би мөн юугаа яа. Тэгэхээр видео хийж болно. Захиалагч руугаа одоо яаж мессеж бичих үү те. За одоо англи хэл мэдээж хятад хэлтэй хүмүүс бол маш давуу талтай та шууд энэ нийлүүлэгч руугаа хятадаар харилцаад мессежээр ойлголцчихно. За англи хэл мэдээж англиар харилцсан хамгийн гол байгаа тийм энд одоо хятад хэлгүй бол за хэрвээ зүгээр би та бүхэнд нэг арга зааж өгье л дөө та ингээд англи хэл мэдхгүй эсвэл анхан шатны эсвэл дунд шатны юу ийдээ угаасаа тэр хятадууд ч бас л одоо бидэртэйгээ адилхан л хэлтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр Google Translator гээд маш хэрэгтэй юм аа шүү хэрэгсэл түүл тий. За ийшээ ороод та би одоо ингээд англиар юм бичиж мэдэхгүй шүү дээ. А одоо нийлүүлэгч рүүгээ та англиар юм бичиж гэж бодъё л та. Тэнгүүд энэ дотроос хилээ сонгоч. За жишээлбэл монгол гэж байна уу? За монгол хэлнээс англи хэл рүү орчуулъя тий. За одоо юу гэдэг юм? Энэ бүтээгдэхүүн дээр өөрийн нэрээ бичүүлж болох уу гэдэг асуултаа. Гэдэг асуултын тэмдэг тавих хэрэгтэй юм шүү. За тэгээ ингээ монголоор юм биччихлээ тий. Энэ бүтээгдэхүүн дээр өөрийн нэрээ бичүүлж болох уу гэж жишээлбэл та одоо англи руу орчуулъя гэж бодъё л та. Тэнгүүт энэ ингээ гараад ирчихнэ. Орчуулчих чинь Google-ээр can you write your name on this product? За та өөрийнх нь нэрийг энэ бүтээгдэхүүн дээр бичүүлж болох уу? За энэ бол нэг утгын алдаа алга байна. Энэ дээр бол can you write your name өөрийнх нь нэрийг одоо би өөрийнхөө нэрийг гэдэг нь my name гэж гарч ирэх л ёстой юм байна л да. За бүр аргаа бараад одоо аргаа бүрсэн тохиолдолд Google Translator руу ингэж ороод ингээд монголоор бичиж англиар орчуулчих болох нэ. За тэнгууд ч нөгөө нийлүүлэгч маань хариу өчнээд тань англиар. За тэнгууд нийлүүлэгчийнхаа бичсэн англи мессежийг ингэж хуулаад нэшигээ юугаас авч англиас монгол гэдэг юм хэлээ хэлнийхээ одоо юу сонгочих вэ? Цалих нь вэ? Орчуулгах чи. Орчуулгынхаа.
Англиас Монгол руу тий. Йоо, заавал тэгж хайхсгүй энэ сум байгаа юм байна. За хэрвээ нийлүүлэгчийнхаа явуулсан англиар бичсэн юм ойлгохгүй бол та мөн Google руу ороод англиар ин бичсэн зүйлийг энэ шууд copy pasted тэнгүүд энэ чинь монголоор орчуулад өгч гэнэ. Энэ бүтээгдэхүүн дээр би өөрөө нэрийг бичиж болох уу? За ингээд ирүүлсэн мессежийг ингээд орчуулчих болох нэ. За нэг иймэрхүү бас арга үйдэ шүү. Англи хэл сайн мэдгүй хүмүүс бол тээ. За нэг иймэрхүү. Дараагийн видео хүртэл баяртай.